Зөөлөн салхи шиг ирж зүрхний гүн дэх анхны догдлолыг сэрээж байлаа. Тэр үед бүх зүйл гэгээлэг, бүх дуу хөгжим тэрнийг минь санагдуулдаг байсан юм. Цаг хугацаа өнгөрсөн ч тэрний инээмсэглэл дурсамжийн минь гүнд одоо хүртэл зөөлөн гэрэлтсээр байдаг. Хайр аль хэдийн улирсан ч тэр мэдрэмж миний зүрхэнд анхны гих үгний утгыг үүрд хадгалж үлдсэн хамгийн нандин дурсамж минь юм. Хүн бүрд л анхны хайр байдаг шүү дээ. Тэр мөчөө эргэн дурсаасай гээд дараагийн дуугаар зориулж байна. Ганцхан чамтай би чинь бүхнээ зориулъя. Ганцхан чамтай би чинь бүхнээ зориулъя. Амсан гэж ургалаа. Аа. Йоо. Өнөөдөр болгон хайрын тухай ярих зөндөө залхаж байна. Анхны хайр, бүтсэн хайр, бүтээгүй хайр, чин зүрхний хайр, өнчин хайр гээд ядаргаатай. Амьдрал чинь угаасаа хайран дээр тогтдог шүү дээ. Тийм шүү дээ. Би л хайрын түүх сонсох дуртай. Зарим нь аймшгийн, зарим нь нууцлагдмал. Гэхдээ ихэнхдээ романтик. Би л өнөөдөр анхныхаа хайрын нэгдүгээр анги руу буцаж байна. Яасан? Анхныхаа хайртай уулзаж байгаа. Яах гэж? Манай ангийн 10 жилийн уулзалт байхгүй юу? Нээрээ та хоёр уулзалт чинь хэзээ удахгүй болно гэстэй. За чи хурдан яваа. Ингэж л нөгөө нэг анхны хайрын киноны чинь нэгдүгээр анги чинь дууслаа. За баяртай. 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 Нээрээ Хэлээ аз. Хилээ хатсан чигээрээ наад үгээ залиг. Яава? Хилээ хадсан чигээрээ залгиж болдгоо юм байна. Хэсэг явъя. За. Хоёр американо, нэгэн дээр нь ваниль сироп, гурав тусаагаад тэгээд мөс нэмээд амт үлэхгүйгээр авчдаг. Хагас бүтсэн дээр юу гэж? Билээ кино үзэх. Нэг, хоёр, Алган дээр тогтохгүй шаналж байна. Төгөлдөр энийг чамд зориулж хийсэн. Чи явах дуртай штэ. Вау. Хөө Төгөлдөр чиний ачаар нээрээ өдрөө болгон мөнгө гуйхгүй байсан. Баяр штэ. Мөнгө цуглуулж байгаад чамд айгүй гоё юм гитар авч өгнө заяа. Жоохон хүлээч. Хоол гэсэн охин чинь сонгох чамтай. Аниа. Энэ үлзэн тамчнаа. Аа. Одоо яриад яг юм. Гаршим гараагүй ойлгомжтой. Аа. Одоо хамтаа цаашаа хараад байгаа шүү дээ. Аа. Данчаа. Гэхдээ мадад. Уурхаас өмнө нөгөөтгтөө. Юу лээ? Баяртай биш. Хамгийн гоё киног хамтдаа үзэж, хамгийн сайхан газар хамтдаа зугааж, хоёр хүнд төлөвлөгөө зохиож, хайрлаж бас харамлан I'm your girlfriend. Санаа санаандаа уулзах хүнтэй санаа тавьж, халамжлах хүнтэй хэнээс ч илүү дотн хүнтэй, харанхуйгаас айхгүй гүрвүүлэх хүнтэй. Энэ хүн байхаа болно гэдэг сайн юм. Эргэлзэж тэмцэх үе зөндөө гарах юм. Хааяа бодон хамаагүй ярьж харамсахгүй тэгээд ойлгохгүй. Гэтэ буцаад хайрлаад эргэлзээгээ тайлаад эргэж хөөч гэснээс хойш гэнэт гомдож уйлаад чамайг санасан мөн буруу бодсон байна гэж ойлгоод чам ингэж бодсон байна. La la la, би чиний girlfriend, la la la, би чиний girlfriend, la la la, би чиний girlfriend, би чиний, би чиний, би чиний girlfriend, la la la, би чиний girlfriend, la la la, би чиний girlfriend, la la la, би чиний girlfriend, би чиний, би чиний, би чиний girlfriend. За, дууссан бол цэвэрлэгээ хийгээрэй. Би түрүүлээ явлаа шүү. Өнөөдөр 10-аас хэд байсан бэ? 10-аас 6. Яасан дээшилдэггүй наа оноочин. Хөөе. Ер нь ингэ. Хоёулаа байраа солиё. Би гитар судлаад чи дуул. Чи жоохон хөдөлмөрлөө л дөө ер нь бодоод байсан чинь зүгээр зогсож явах юм. Бүр ингэ. Чи дээдхийн тайлаад бяцхан болж. Дажгүй биш тий штэ. Хөөе. Хоёулаа ер нь аав ээж нутаг бус адуу бол болох уу? Хүний сэтгэл аягүй хүрнэ штэ. Хоёулаа ер нь больё дөө. Чи өөр охин олж ав. Би л чамайг доош туш. Тэсээ батлаа. Хоёулаа ер нь штэ. Хамтлагтай болъё. Олоолаа гоё юм биш үү? Хоёулаа байснаас тэ. Юу гэж бодож байна? Хөө. За явъя. За. Юу юм бол? Юу юм? Алло. Би харна л та. Хөөе. Хөөе. Алло. Орчил доо. Хөөе. Харагдахгүй шүү дээ. Жоохон орчил доо. Хойш чиж төгтгөө. Жоохон энэ төгтгөө. За. Хоёулаа хураалаа. Тийм. Хөөе. Энэ л чи бид хоёрын боломж. Хоёулаа алийг болгон цэвэрлэгээ болж бэлтгэл хийх юм тийм биз дээ. Одоо жаахан гоё том л доо. Наад гэж таваас дээш үлдээ гэж байгаа шүү дээ. Нөгөө нь байхгүй шээ. Тэрийг бол олон шүү дээ хоёулаа бол. Хөөе. Чи ийм үд хамтчасаа ургах гээд байгаа юм уу? Аа? Сонсч юм яг үнэтэй юм үнийг ярьж байхгүй даа. Хот байгаа штэ. Би удахгүй удаа тэрийг автаа заяа. Юу. Хөөе. Ангаа нэг хоног зээлчих. Чадахгүй. Их цэвэрлэгээтэй. Араарай. Хаалга онгойлгосон юм Аа. сте. Хүн байна уу? Ороорой. Яч юу? За зүгээр дээ. Битгий гуниглаад. Заавал клубтэй болох шаардлагагүй шүү дээ. Яа, за эхний өдөр дууслаа. Ямар гоё юм сонирхолтой бас юм хүлээлттэй өдөр байв аа. Маргааш явах уу? За яах би бодчихъя заяа. Жоохон шөнө бодож байгаа юм юу хийх вэ бас нэг юм олноо. Сэтгэн заяа хүлээч. Хоёулаа маргааш нэг юм хийнэ. За. Харьж амаръя. Явъя. За хүүхдүүдээ. Өнөөдөр манай анги шинээр шилжиж ирсэн сурагч Тогтуу. Сайн байцгаана уу? Ямар хөөрхөн юм..